하나 다시 бэги. Бэги. За, юу яцхан? Өө, яаж чинь яаж та. Өө, чи одоо юу вэ? Дөгс гарч ирж байгаа. Хайш намайг шээс нь үрч үү, яач вэ? Яач вэ, энэ бүр намайг нэг л хүндлэхгүй байх те бүр. Нэг Инстаграмын цэнхэр тэмдэгтэй хүн байхад чинь сарын нэг 14 доллар 99 цент миний өгш бүр утсан оролдоо суучлаа. Йоо ёо. Ямар амар юм бэ та нар ч одоо. За та ахаар юу вэ да? Гурван эмэгтэйдээ сууж баш дашны балжин юмтай юутай өдөр ч юм дээ те. Аль нь эхнэр нэ? Аа, энэ та юу вэ? А, найзынхаа нөхрийг хамтдаа сааж байгаа найзууд нь юм уу те? Нэг нь тэгээ бүр шээсэн хүртлээ хамт саасан юм уу те? Ваа, гоё гоё гоё. Та хоёр хэдэн жил болж байгаа вэ? 20 жил. Та яга бодоод байна? Аа, 19 илүү юу вэ? Тэрийг тооцоо болоо гэдэг те. Гэтэ ямар гоё цамц, шоронгийн өргөдөл шиг те, нэг гоё юм. Нэг ирээнтэй нэг юм ялааны дор шиг ямар гоё цамц те, нэг юм нэг монгол хэлний туурч цэтэр шиг юм шиг те. А, хүний мод дуртай энэс нь утсаа оруулж ирсэн ингэж харж бараа те. Гоё сууж шүү. За, хойгуур нууц амрагийн зон нар юу вэ? Техникийн ардлаж нууц амрагийн зон гэж байна шүү дээ. Хэн хэнтэй ирсэн мэдэгдэхгүй. Шинэ оноороо яг ямар новш ямар новштойгоо явж байгаа мэдэгдэхгүй те. New year, new амраг гэл те. Энэ хоёр гэрлийн гэл бан чи юу ч харагддаггүй шүү дээ. Ганц ангаар гахал харж чаддаг. Аа, ийм хүмүүс ийм өмтэй ирсэн юм уу өдр гэл те. Гоё гоё, манай клуб ер нь гоё шүү. Та нар юу вэ да? Гоё те. За, та дөрөв маань оо их ч бүр ийшээ бүр хөндлөө хараа сууж буцсан нэг юм өнцөггүй ширээнд өнцөг гаргаа сууцсан гоё сууж шүү те. Яас бөгсөө гайхуулж байгаа юм уу? Аа, за. Жоохон гайхаад өгье. Ваа те. Та дөрөв найзууд уу? Нягтлангууд юу вэ? Номын ордны уулзалтынх нь уу? Эсвэл бид нэг залуутай болзоод байна уу группийнх нь уу шахах те. Шахах те юу ч за энэ арай цаг үе болоогүй сэдэв байлаа те. Дараагийн мэдээ те. Оо, та чи одоо юу хоёр охинтой явж шít аль нь? Нөмрөгтэй нүү нөмрөггүй нүү? Аа те. Хоёулаа өө ямар амар юм бэ те. Вау, за энэ арай өөрийн чинь энэ нөмрөг арай тэрний нөмрөг юм биш үү те гэж шахах те. Яа, ямар амар юм бэ те. За. Гоё гоё, ер нь одоо гоё болж штэ. За, 95 оны ах эгч нар байна уу? Хөгшин лүнзээ нар байна уу энэ чи? Намайг дагаад хэл дээ. 2025 он гарлаа. Намайг дагаад хэлээрэй. Би одоо 30 тай гэ те. Хэл дээ. Би 30 тай. 25 тай юу вэ? Бараг би юм байна шээ те. Аль актаараа гарвал та. Сая актаараа аваалцад харагдсан те. Аль хэдийн 25 он өнгөрөөд бүр 5 үшээ 5 жил болж ш те. А, найз нь хо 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 гинэ те. Өөр хэдтэй. Өөр хэдтэй. Аа те. 55 та юу вэ? Найзаагаа 55 та гэж юм уу? Ямар амар юм бэ те. 25 та гэж юм аа. За. За тэгээд одоо энэ Instagram, Facebook-ээр ч одоо юу болоод байна новш гэж те. Тэр мэр ховж ивч одоо яах вэ? Бид нар ч одоо тэгэл янз бүрийн хүмүүс загнуулж шүү. Тэгээд одоо Тэмүү гэдэг ах загнуулсан хүн байна уу энэ зунжингаа? Америкаас нэг юм нэг ах загнаад байсан нэг стори үзэж байгаа л хальт ингээд лайв оронгод урдаас 500 пиздаа үзэж байна. Ва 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 зүгээр зүгээр ча пиздаа болсон те. Яарлика пиздам гинэ хаана байна пизда? Өө, энэ байсан би пизда минь шинэ гослоо авсан юм а пизда би чадна та нар чадахгүй лад руу да. Ва ва ва. Төрсөн өдрийн мэнд төргийн урт насалж удаан жаргаараа гэж амар. Өнөөдөр төрсөн өдөр болж байгаа юм байна уу? Тохиолдлоор байхгүй байхгүй ч гэж чи одоо мэдээллийн ажилтан юм аашаа байхгүй ч гэж. Энэ хүний төрсөн өдөр болж исэн бол яах юм? Өнөөдөр төрсөн өдөр нь болж байна уу? Бол хаашаа явсан сая? Нойлоо. Яг би одоо ёо би одоо те би одоо юу юм те ёо шээс өрдөг ерөндөг юм ааш. Гарч шууд босоо 0 руу орж марж тэр те. Ямар амар юм бэ те. Аймшигтай ёо яста нэрээ. Энэ 200 хүнээс өөрөө ганцаараа л бослаа. Өөрөө хэдтэй вэ? 27 та single үү? Юу Солонгост харж исэн? Хэнийг намайг уу? Би яаж мэдх юм? Солонгост харж ямар сони те хэдтэй бэ гэж Солонгост харж исэн шүү дээ. Таны хэн бид хэн гэдэг вэ гэсэн өчигдөр орой уулзсан шүү дээ гэж те. Таны хэн гэсэн барж хэлтэй шүү дээ гэж те. За чи хэдэн настай чи мэдэхэд бол би ямар асуулт асууж ич хариулах бол ямар хоолнд дуртай вэ гэж 27 таа шүү дээ гэж те. Өөрөө чи алгоритм жоохон эвгүй ажилладаг. Намайг харслаа шээс нүрээд гарч амаараа те. За шэк код ажилласан эдэр гээл те. Гоё гоё гоё. За. Өө яана гинэ. Юу угаасаа загсан юм шүү. Ингэж их ууд юм шүү угаасаа. Худлаа намайг харснаа өө яана ингэж их уудгүй шүү. Хо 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 а те. Энэ хоёр нөө за би нэг нь уучаа, би нэг нь уучаа. За би нэг нь уучаа. За. Ингээл худлаа үнэгүй юу? Энэ юу юм бэ? Тоник юм уу? За юу вэ? Арчаад уу? Арчаагүй. Юу арчаад уу гэдэг юм арчаагүй юм бэ гэдэг юм уу? Ямар хайшаа би ч тоо. Би ямар чамаас тамхи авсан юм уу гэсэн. Нэг жин тоник авч явах чи одоо араас бараг пост бичих нэ новш гэж. Нэг жин тоник авчиж арчаагүй гэдэг шүү. За яг өөрөө өгсөн шүү. Дараа нь та нар нотлно үстэй те. Баяраа гэдэг залуу нэг шоун дээр надаас бараг булааж авч яваасаа. За нэг тулгач. За нэг тулгач. За. За аа за. Яа би чинь нэг чийгшүүлдэг тоник л гэж мэднэ. Жин тоник гэж мэдэхгүй. Аа тэ. За Тэмүү гэдэг ах дээр явж ирсэн тэ юу болоо явчих. Чи орж ирээд хамаг сэдэв самраад ингээд балааруулаад ингээд балаа юм яриулаа явчлаа тэ. За энийг орхиё. За түгжиж ирсэн хүн байна уу? За хичээл амарсан чи ямар ацаараа түгжиж ирэх вдэ тэ. Яг миний сэдэв ингэж эхэлдэг юм. Нэг байна хичээжтэй нэг нь. Аа харагдаж байна уу угаасаа яармынх уу гэж тэ. Ингээл болоо. Ингээл болоо тэ. Өөр ямар ч юм байхгүй. Зунжингаа нэг жет гэдэг скутер унасан байна уу энэ чи? Байхгүй. Чи одоо ямар хаашаа юм бэ? Тэр нэг хоёр шил пив гэлс өгөө таслаад тахтаа. Энэ айгу ядаргаатай юм. Айгу ядаргаатай байх шүү чи. Хэн? Хэвээ манай экс ирсэн юм уу гэж тэ. Худлаа ингээд хүн амжилттай явахаар ингээд үймүүлээ шээ. Амжилтын садаа бай энэ чи одоо. Хүн энэ чи хүн амьтнаас тоник моник аваа дараагийн амьдралаа хааш. Шоронгийн өргөдлийн цамцтай ихч михтэй юм байна тэ. Нөхөр мөхрийг аргалаа хүн амьтны шээс мэс хүргээ байж байгаа чи. Чи энэ олон жилийн дараа гарч ирж байхгүй байхгүй өдр гэж үгүй. Чи угаасаа миний амьдрал одоо байхгүй байхгүй гэж байгаа. За юу ч яриад байгаа сэдэв рүүгээ орох юм байна биш гэж. За та хэдийг ярьсаар байгаа таарлаа те. Одоо сэдэв рүүгээ орж байгаа утгагүй. Гэмээ сэдвээр гоо хийж инээхээ байлаа шээ те. Та нар инээх үү? Яриад үзээч гэж одоо караоке юм ааш. Оо яриад үзэхгүй дөө дагаж дуулвал дуулна дагаж инээвэл инээнэ үз тэр гэ те. Дуучин байсан бол амар ахгүй нэг joke 10 жил ярьсан тэр нь улам хит болоо те. Дараагийн joke чи ингээл би ганцаар эхний үгээ хэлээл те. Энэ түгжирсэн хүн байна уу гэж бүгдээрээ байна штэ. Стадион тоглолтоо хийж байхгүй тэнд нэг эсэргүү. За та хоёр шаруулмаар байна уу те? Жак яг байгаа шүү. Та хоёр Жакийнхыг нэг нэгээр нүглөө. Аа яагаад ч аа энэ миний өшил та хоёрын уураа гаргаад байгаа байх шүү те. За. За скутер унасан байгаа мó байхгүй мó тэгээ нэг сэдэв рүүгээ ороод гараад ямар сонин байна те. Байна уу? Байхгүй гэж та нар одоо ямар оо дондёр ирсэн үү ч одоо. Үү хүү дондёр сууж штэ юу вэ? Мөн үү? А дондёрын дүү пом дээр үү гэж. Хэн бэ? Яг хэн ирсэн бэ? Якуза юу? Вау. Я би яг нүүрэн дээр гэхдээ шивээс хийсэн залуучууд үнэлдэн штэ амар гоё штэ те. Энэ бол үнэхээр бүр ингээд тийм сэтгэцийн тийм давсан одоо зориг байхгүй. Үгүй та нар битгий сэтгэцийн гэдэг үг дээр анхаарал тавь. Энэ дараа далаа даши манай гадаад даши те. Гадаад даши бас гэр бүлээсээ маш том сөргөөцлийг авсан баг те. Эсэргүүцлийг битгий энэ тэнгүүт нь би шаанаа гал. Яг шивээс харагдаж байна. За скутер унасан байна уу тэгээд. Энийг сэдэв рүүгээ орчихсон да те новш гэж. За энийг өөр хаячих заяа. Өөрөө гадаад хүн үү? Аа да. Японоор ярьдаг уу юу? Японоор ярьдаг байна энэ чи? Байна байхгүй. Хаана? Хаана? Нэг жоохон боловсрлоо. Аа тархиа жоохон тий. Угэнэ касагу? Урева баста? Ярьдаггүй юм шүү. Угэнэ касагу ваташи баста? Ста? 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 Кира? А ярьдаггүй мэн өө те. Нагой баши. Явуулж исэн би одоо явах уу те. Явуулж исэн юм аа. Би яваал те. Нэг сайхан сэтгэл хэрэл оросоор ярьж хүн байна уу? Сайхан оросоор ярьж хүн байна уу? Байна, байна. Как тебя зовут? А тэрнээс цаашаа өөр юу ч мэдээгүй. А азар хариулсангүй. Это comedy club я Баяржаргал. It means баяртай жаргалтай амьдр гэж бага байхад өвөө минь надад gave it to me. Тийм шүү дээ, тэ? Тийм. Тийм гоё гоё. тий одоо. За тэгээд энэ чи 100 скутер унасан байна уу гэж.